Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын хурлын дарга 2020 оны 11-р сарын 24-ний өдрийн 51 тооц захирамжаар хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулсан бөгөөд ажлын хэсэг 2020 оны 12-р сараас 2021 оны 1-р сар хүртэл хугацаанд ажиллаж доор дурдсан 5 чиглэлэрх санал дүгнэлтийг таа хүн танилцуулж байна. Ажлын хэсэгт улсын хурлын гишүүн Алтан Хуйг, улсын хурлын гишүүн Инг Камгалан, улсын хурлын гишүүн Бат Төмөр, улсын хурлын гишүүн Цогт Хэрэл нарын одоо гишүүд ажилласан болно. Нэг хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг нэг мөр ойлгож хэрэгжүүлэх асуудал. Монгол улсын их хурл 2020 оны 5-р сарын 7-ны өдөр биш. Юуних юм? Улсын хурлын гишүүн Алтан Хуйг, Бат Төмөр, Цогт Хэрэл, Инг Камгалан нарын бүрэлдэхүүнээр байгуулсан. Ажлын хэсгийн доор дурдсан 5 чиглэл бүхий санал дүгнэлтийг төрийн байгуулалтын байнгын хорооны 2021 оны 1-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар танилцуулж хэлэлцүүллээ. Ажлын хэсэг нь 1. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг нэг мөр ойлгож хэрэгжүүлэх. 2. Бодлого төлөвлөлтийн баримт бичгийн уялдаа холбоог хангах. 3. Улсын хурлын 2020 оны 45-р тогтоолын хэрэгжилтийг эрчимжүүлэх. 4. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн мэдээллийн нэгдсэн санг өөр нөлөөтэй ашиглах. 5. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал хариуцсан институцийг чадахжуулж оновчтой нэгдсэн тогтолцоо бүрдүүлэх гэсэн тодорхой 5 чиглэлээр санал дүгнэлт гарган улмаар улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ын 1-р хэсэг заасны дагуу хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжлийг хангуулах талаар Монгол улсын засгийн газарт чиглэл өгөх тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Тогтоолын төслийг хэлэлцэхгүйгээр улсын их хурлын гишүүн Оюун Чимэг хөгжлийн бодлого төлөвлөлтийн талаар яамд уялдаа холбоогүй байгаа бодлогын үнэлгээг хэн хийх хариуцлагын тогтолцоо ямар байх талаар улсын хурлын гишүүн Амар Сайхан хөгжлийн бодлого төлөвлөлтийн тогтолцоон дах хяналтыг сайжруулах хариуцлагын асуудлаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн улсын хурлын гишүүн Ганбаатар ажлын хэсэг сайн ажилласан талаар онцлон тэмдэглээд тогтоолын хэрэгжилт хуулийн биелэлтэнд хяналт авахд улсын хурл онцгой анхаарах нь чухал бөгөөд хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал хариуцсан байгууллага улсын их хурлаас тодорхой үүрэг чиглэл авч ажлын гүйцэтгэлд анхаарч ажиллах нь зүйтэй талар. Улсын их хурлын гишүүн Амар Сайхан бодлого хэрэгжүүлэх хүний нөөц бэлтгэх хяналтын тогтолцоог бий болгох хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал хариуцсан байгууллагад төрийн ажлын туршлагатай эдийн засгийн асуудлаар дадлах туршлагатай ур чадвартай санаачлагатай боловсон хүчнийг ажилуулахад онцгой анхаарах нь зүйтэй талар. Улсын их хурлын гишүүн Зандан Шатар ажлын хэсэг хөгжлөөрө тэргүүлж буй Зүүн Азийн хөгжлийн бодлого төлөвлөлтийн тогтолцооны талаарх судалгаа болон өөрийн орны нөхцөл байдлыг сайтар судалсныг онцлоод 2020 оны 7-р сарын 7-ны өдөр хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс үүдэн үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага нь тус хуулийн 9-р зүйлийн 9-4-т хэсэг заасан чиг үүргээ хэрэгжүүлэх боломжгүй болсон тул Улсын хурлаас 2020 оны 5-р сарын 7-ны өдөр баталсан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг хэрэгжүүлэхэд засгийн газар ажиллаа чиглүүлэх үйлдвэрлэгчдийн үгийг сонсож ажиллахад нь зүйтэй талаар улсын их хурлын гишүүн Инх Болд төрийн бодлогын залгам чанартай байх асуудал олон жил яригдж байгаа нь бидний улс төрийн соёлоос хамаарч байгаа бөгөөд энэ байдлыг засах нэг алхмыг Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийсэн тул уг нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалд нийцүүлэн тогтоолын төсөлд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тогтолцоог боловсронгуй болгох зураглал гаргаж түүний дагуу засгийн газар саналаа оруулж ирэх агуулгаар найруулгын засвар хийх нь зүйтэй талар. Улсын их хурлын гишүүн Инг Камгалан Монгол улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн 25-1-ийн 7 дахь заалтын үзэл баримтлалыг амжилт хэрэгжүүлэхэд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тогтолцоог чиглүүлэх тухайлбал эдийн засгийн макро төлөвлөлтийн чиг үүргийг сангийн ам хөгжлийн бодлого төлөвлөлтийн чиг үүргийг засгийн газрын хэрэглэх газар концессийн асуудлыг шадар сайд хариуцах зэргээр нэгдвэл байх ёстой чиг үүргүүдийг сарниулах нь тогтолцоог чадахгүйжүүлж байгаад онцлоод эдгээрийн чиг үүргийг нэгтгэж яамны хэмжээнд хөгжлийн бодлого хариуцсан явах сайн жишэг бус улс оронд байдаг талаар тус санаалаа илэрхийлсэн болно.
Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Монгол улсын засгийн газар чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах асуудлын талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Монгол улсын засгийн газар чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.